Өнгөрсөн зуунд Америкийн эдийн засгийн өсөлтийн гол хөдөлгөөр болж байсан турш бол нүрс, гэвч нүрсэнд одоо Wall Street-ийн томоохон банкуд үгүй гэж хэлэх болоод байна. Нүрсний уур хаяа, нүрсээр ажилладаг цахилгаан станцуудад олгох зээлийн хэмжээг бууруулах, хязгаарлах бодлогыг энэ жилээс олон улсын томоохон банкнууд баримтлж эхлээд байна. Тухайлбал JP Morgan өнгөрсөн 2-р сарын ихэр цаашаа зарим чинээлэг орнууд дахь нүрсний шин цахилгаан станцуудад санхүүжилт олгохгүй гэдгээ мэдгдсэн юм а. Харин Bank of America нүрс хүчлийн хий баг ялгаруулдаг байгаль дээлтэй технологи үйлдвэрүүдэд илүү их хөрөнгө оруулах чиглэлийг барих төлөвлөгөөтэй байгаагаа зарлсан. City Group-ийн хувьд өнгөрсөн 10-р сараас нүүрсний компаниудад олох санхүүжилтэд ерөнхийд нь бууруулсан. Хөрөнгийн хэмжээгээр Америкийн 4-р төчөгддөг Wells Fargo болон 6-р төчөгддөг Morgan Stanley зэрэг банкнуудаас дэлхийн долларын шалтгаан болж байгаа хүлэмжийн хийг бууруулахын тулд нүүрсний салбарт үзүүлэх дэмжлэгээ бууруулахаа зарлаад байна. Нүүрсний уурхай, нүүрс төлдөг станцуудад хөрөнгө оруулах, санхүүгийн дэмжлэг үзүүлэхээс ийхүү татгалзаж байгаа нь нэг талаас мэдээж байгаль орчныг хамгаалах үүднээс гэдг нь ойлгомжтой. Дэлхийн нийтлэг хүлэмжийн хийг бууруулах урам цалин өөрчлөлтийг зогсоох амлалтыг өгөөд байгаа. Байгаль орчны хатуу дүрм журм, байгалийн химитийн илүү хямд түлштэй өрсөлдөх өрсөлдөөнөөс болоод нүүрсний компаниудын байдал сайнгүй байна. Тиймээс нүүрс нь улам бүр оновчгүй хөрөнгө оруулалт болж харагдах болсон гэж шинжээч тайлбарлаж байна. Нүүрсний салбарт очиж байгаа дээрх дарамтууд ойрын үед буурах шинжгүй харагдаж байгаа. Хэдийгээр зах зээлд өсөлт бууралтын үе гэж байдаг ч нүүрсний салбарын энэ үйл тогтмол үргэлжлэн гэж судлаачид бас хэлж байна. Хувийн уулуур хандлагын томоохон компаниудын нэг Fibody Energy 4-р сард дампуурлаа зарласан. Хэдийнэ дампуурлаа зарласан Call болон Peabody Energy-гээс гадна сүүлийн 5 жилийн хугацаанд зөвхөн Америкийн нүүрсний 26 компани дампуурч 264 уурхай үдэ барьсан гэж санхүүгийн судалгааны байгууллагууд тооцоолоод байна.